Би таасан одоо pub event гэх юм уу та. Тэр тоглолтын 2 дахь өдөр эхэлж байна. Тэгээ та бүхэн энэ хэцүү цагт тийм ээ. Энэ улс орон дээр энэ ханиад мөнөдийн амир 20 мөрөттэй үед ингээд цаг цаваа гаргаж хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд тоглолтоо эхлэхээс өмнө уран бүтээлчтэй танилцуулъя. Нарийн хуурч, бөмбөрчин, алтан баг. За мана дархан бат бонго конга плеер. За мана бейс плеер and кобл плеер мига. За мана шейкер оюха ингээд кибордист мэппинг энэ чинь ланч пад эблтон плеер энэ хоми сингер энэ топшор плеер тэрка. За энэ бол маш алдартай юм байна та бүхэн чинь. Өчтөрөөс экс чинь одоо уурлаад басан. Авислаг монголчууд юм шилдэг дүрд орсон залуу шүү дээ манай. Дуулал гээд. Тэгэд тайд нь болохгүй байгаа юм аа энэ. Өчтөрөөс очлоо ингээд нацалтал. Бид нэр тоглоод байдаг энэ ингээд л амт ингээд. Одоо нэг үтгэй хэлсэн.